За хэд хэдэн асуулт тавьж асуулт авлаа. Тэгэхээр энэ 10 хэдэн хуулийг нэг доор ингээд 5 минутанд асуугаад хариулаад ингээд бас шийдээд явахд бол бас хүндрэлтэй л байгаа. Ялангуяа одоо манай энэ шинээр байгуулагдсан энэ хүрэн сүхэрэнхий сайдын засгийн газрынхан бол одоо энэ 10 хэдэн хуулийн дээрээс энэ ашигт малтмалын тухай хуулийн тэр 17 дугаар зүйл дээр их анхаарах хэрэгтэй шүү. Энийг сайжруулж, энийг чанаржуулахгүй бол зандан шатар сайдаа цаашдаа бол Монгол улсад энэ лицензний 8 гэдэг юм бол одоо улам бүр газар авч гаарна шүү. Орон нутагт байгаа энэ хууль бас одоо энэ уул уурхай эрхлэлт чинь бол улам их гаарна шүү. Нөгөө хөрх юм хөдөө байгаа хэдэн малчтын тэр нөгөө 5 малаа бэлчээх гэсэн малын бэлчээрийг нь тархлаа дуусч байгаа гол ус нуурыг нь ширгээгээ дуусч байгаа энэ юм чинь улам газар авна шүү. Тийм учраас энэ дээр бол одоо маш анхааралтай болгоомжтой ингэж хандаасай гэж одоо танаа та бүхнээс энэ засгийн шин засгийн газраас хүсэж байгаа. Дээрээс нь одоо ингээд засгийн газар байгуулагдахаас эхлээл одоо шин засгийн газрын маань зарим гишүүд одоо энэ лицензийн 888-аа үнэн худлаа нь мэдэгдэхгүй ингээд холбоотой юмнууд зөндөө яригдлаа шүү дээ сая. Тэгэхээр энийг бол цаашдаа ер нь бол нэг мөр болгож цэгцэлж сайжруулж чанаржуулж авах тал дээр бол одоо шин засгийн газар бол анхаарал тавьж хүч тавьж ажиллах нь зөвөө гэж ингэж бодож байгаа. За тэр олон улсын валютын сантай яриад тохиролцсон гэдэг нь бол үний юм бэлээ. Гэхдээ би бол тухайн үед бол хойшин сурын сайттай бол санал нийлэхгүйсэн. Яагаад гэхээр ямар нэгэн төсөвдөр зардал нэмэхэд зэрэгцүүлээд бууруулах хасах энэ юмыг нь хамтд нь оруулж ирээ гэдэг энэ зарчим бол их цаашдаа энэ улсын төсөвдөр их зовлон үүсгэх ийм нөхцөл байдал болноо. Энийг үндсэн хуулийн дээр тусгаад өгчих нь бол хамгийн зөв гарцсан юм бэлээ. Ер нь манай Монгол улс бол өнөөдөр энэ улс төрийн түгжрэл, гацаа, хямрал гэдэг энэ юм чинь бол системийн энэ үндсэн хуулийн одоо зөрөлдөө маргалдан зохицуултаас болоод бол нэгэн одоо улс төр дээр бол ийм хүнд байдлууд бол бий болж байгаа. Тийм учраас бол үндсэн хуулийн өөрчлөлтийг бол бид нар нэн яралтай явуулах хэрэгтэй. Үндсэн хуулийн дээр энэ төсвийг одоо ингээ хамаагүй дур зоргоороо өөрчлөлтөг юм ийг нь хязгаарлаад өгсөн олон улс орн байдаг юм байна лээ. Ингээд үндсэн хуулийн аргаар явахгүй л зүгээр төсвийн хууль болгон дээр нэг оруулаад нэг авч хаяал дэгийн хуулийн дээр нэг оруулаад нэг гаргаад авах юм бол эн чинь өөрөө сүулдэ зарчим биш, хууль биш, жонхоо болж хувирнаа. Тийм учраас бол энэ дээр бол засгийн газрын гишүүд маань анхаараарай гэдгийг бол та бүхэндээ хэлье. За 3 дугаар зүйл бол би эрүүл мэндийн сайдаас л үгэн асуулт асуухгүй л үг хэлэх гээд байгаа, орж ирэхгүй л байгаа даа, би хүлээгээ суугаад байгаа. Эрүүл мэндийн одоо даатгалын санг тусад нь гаргаж байгаа юм байна. За ингээд нэг агентлаг байгуулагдах юм байна. Энэ эрүүл мэндийн даатгал гэдэг юм бол яг үнэндээ одоо ажил төрөлтэй цалин суухтай энэ хүмүүст, ялангуяа одоо энэ улсын их хурлын гишүүн мань мэтийн хүмүүст бол одоо нэг тийм жижиг асуудал байж магадгүй. Хөдөө орон нутгийн энэ сумын төвдөр байгаа ажил орлогогүй 5 малаан бараалдаад хөдөө амьдарч байгаа энэ хүмүүст бол энэ чинь хамгийн том асуудал, хамгийн том зовлон болж байгаа. Тийм учраас л энэ асуудлыг дээр бол нухацтай хандаж шинээр байгуулагдах энэ тусдаа гарах эрүүл мэндийн одоо энэ даатгалын энэ байгууллага сан агентлаг нь бол одоо яг мэрэгжлийн ажиллаа хийж мэддэг ийм хүмүүсийг нь тавьж зүгээр нэг шахаа юм уу чихээсний хүмүүс аваачид тавьдаг биш. Ийм байдлаар бол ажилуулах нь бол маш чухал шүү. Явж явж хүний хамгийн чухал юм бол эрүүл мэнд алтан юм шүү дээ. Хамгийн үнэтэй юм бол. За 1 минут нэмжгүй мөнгө төгшөнд. Цаашдаа Монголын төр иргэдийнхэн энэ эрүүл байх, аюулгүй байх энэ асуудал дээр бол анхаарал тавих нь бол хамгийн чухал байгаа. За тэр боловсролын зээлийн сан гэж энэ өнөөдөр Монгол улсын өрх бүхний нуруунд дөр байгаа энэ оюутны сургалтын төлбөрийн асуудлыг бол өмнөх засгийн газар санаачлал гаргаад оруулж ирээд боловсролын зээлийн сан гэж бий болгоод явсан. Энийг зарим нэг зүйлийг нь сайжруулж байгаа юм байна. Энийг их сайн. Энийг улам сайн сайжруулаарай. Өмнөх засгийн газар бол 6 сарын дотор 3 удаа өөрчлөлт оруулж энийг сайжруулж байсан шүү. 6 сарын дотор 3 удаа өөрчлөлт оруулж гэдгийг одоо бас хэлмээр байна. За малчтын төлхөрт гарахнасыг 5 жилээр найшлуулах одоо нодин жил шийдэгдсэн энэ асуудал энэ 18 оны 1 сарын 1-ээс эхлээд хэрэгжээд эхэлнэ. Тэгэхээр энэ бол Монголын 300 гаруй мянган малчтын хамгийн их хүсэн хүлээж байгаа зүйл байгаамаа. Тийм учраас бол энийг одоо ингээд хэрэгжүүлээд явах нь чухал байна. Тэгээд
эрүүл мэндийн сайдыг ирэхээр дараа нь жиж саналаа хэлнэ. Улаан гишүүн.